Улаанбаатар 5 цаг 33 минут болж байна. Бид бүхэн маань ингээд алсаг арагч дээр одоо хонсоор байна. Тэгээ зомби дээр болсон. Хаалга үгүй хаалга. Юу вэ? Зүгээр, зүгээр, зүгээр. Зүгээр, зүгээр, зүгээр. Угаасаа тохиол дуугарна. Заашээ. Заашээ. Заашээ л шүм. За, ингээд зомбигийн тахал гарснаас хойш 123 дахь өдөр явж байна. Аа хүнсээ цуглуулахаар ирсэн байна. Хамгийн гол бид хүн одоо парк дээр ирсэн байна. Өнөөдөр яг энэ хавьдаа бас хоног тойруулах санаа байна. Маа мөнхүүш маань цахилгаан чинь болсон. Хаа очсон газараа гэрлийг асааж чаддаг болсон. Алсыг харагчийг ажиллуулж чадах юм бол бид хүн маань алсыг харагчийг хамгийн дээр зогсоож байгаад хонох санаа байна. Тэгээ замаараа Монгол шуудан орсон. Шуудангийн нэг хайрцаг байсан. Тэгээд зом ухсан. Зомби гарахаас өмнө бид бүхэнд маань нэг илгээмж ирсэн. Саяхан би санагдаж байна өө. Сая subscribe хүрсэн гээд бөөн баяр болж байсан. Тэгээ зомби гарснаас хойш баярлж амжаагүй. Тэгээ бид нар яад ч байсан илгээмж авсан байгаа. Ийшээ яв гинэ. Манай мөнхүүш маань одоо цахилгаан чинь болсон болохоор энэ алсыг харагчийг ажиллуулж чадах байхаа. Ажиллуулж байгаа. Тий, одоогоор бол ингээ хаалттай байна. Шинжлэх ухаан хэд хөгжих тусам ийм хортой байгаа шүү дээ. Энэ ёо, ямар аймар аяга цогч байна. Өө, энэ хаалттай шүү дээ. Аа, яах вэ? Авирах уу? Гоё шүү дээ. Авирч л. Аа? Ингээ авирдаг газар байгаа байхгүй. Энэ тог цохихгүй дээтэл нь. Маа хэрэгтэй. Басаа. Ийшээ болвол Ийшээ авирах юм байна. Бид хүмүүс хаалга зөв шүү. Ороороо андаа. Даваа гарчих гэсэн чи мөнхүүш маань нүх боллоо. Хажуугаа нэг хаалга онгойлгочлоо. Манай мөнхүүш маань ер нь бол айгуу өө өнөөдөр бороотой айгуу аяга цахилгаантай өдөр байна. Тэгээ зомби дайралт болсон. Цахилгааныг бол дандаа өө аянга босаа. Яа, гадаа аймар өнөөдөр. Яа. Хоногдох газар олох ёстой. Тэгээд бид нар хүүхдийн парк дээр ирсэн байна. Тэгээд хамгийн гол нөгөө нэг зомбинууд өндөрлөг газар руу явж чадахгүй болохоор бид хүн маань яг хүүхдийн парк дээр I'm sexy and I know it. хамгийн өндөр газар хонох санаа байна. Одоо явцгаая бүгдээрээ. Яг одоо шөнийн нэг 2 цаг 54 минут болж байна. За, яасан бэ? Болсон уу? За, манай мөнхүүш маань алсыг харагчийг асааж чадлаа. Тэгээ бүгдээрээ хамтдаа сууцгаая. За. Оо, наа чи цоожтой шүү дээ. За. За, орцгооё. Орой орой гаднаа ороорой. Чамаага зомбид алдчихвал бас тий. Орой. Нойтон бай, сад нойтон бай. Садлаа. Нойтон бай. Хаалга, үгүй хаалга. Юу вэ? Зүгээр, зүгээр, зүгээр. Зүгээр, зүгээр, зүгээр. Угаасаа тохиол дуугарна. Тохиол дуугарч байна. Хийдэг байх шүү Аа. дээ. Угаасаа дуугарна шүү дээ. Тийм тий. Яа, энэ хөл ой зомбинуудад дуугарчих үү юм. Гайгүй байгаа. Аа. За. За, ямар ч байсан бид бүхэн маань алсыг харагч дотор орж ич чадлаа. Тэгээ манай мөнхөөшөө алсаг харагч дээр гоё таймер тааруулсан байгаа. Бид хүн дээр очиод энд зогсох ёстой тий. За, окей. За, сууя. Тэр яах вэ? Суух аймар байна. Нөө нөө байна. Яа, миний бүксэн. Нойтон байна. Тэгээ яг амьд л үлдчихээ. Амьд л үлдчихээ. Суух. Алсыг харагч дотор орж ирлээ. Тэгээ ингээд Монголын хамгийн анхны алсыг харагч сонсон залуус болсон. Үнэ. Яг үнэндээ тэгээд Ийм аймар бороотой шөнө. Бороотой шөнө. Тэгээ жоохон хүйтэн байна. Амнаас уур гарч байна. Наад талчаа сонгоо чи ирсэн чум ирсэн. Тэгээ энэ талаас хүрээ. Э мөнгө биш биш зогтой ирж. Би хаалаас айгаад. Зогтой ирж суучих. Тэгье. Наад чи хур бол. Тэгье тэгье. Хаалганаас айгаад юм. Би өө нөө жоох шүү, бид нар өндөрт байгаа шүү залуусаа. Яг намайг одоо. Нөө тэгээд би бас арай гайгүй. Өө, чи яхаа хаалганаас бэ? Би зүгээр ийш гэж. Түр эвэр юм. Яагаад байгаа юм бэ? Нөө жоох юм байна. Аа. Савлаад байна өө. Тэгээд бүхэн маань. Тэгээ яг ингээ алсын харагч дээр яг хоноход бас гайгүй байх гэж бодсон. Тэгээ хамгийн гол нь зомбидоо бариулахгүй бол амьд үлдчихээвэл сайн. Гэтэ яг үнэндээ нь өндөр бол аймар нөө жоох юм байна уу. Тэгээ дээрэс нь аймар Савлаад бороотой байна. Бороотой. Тэгээд нэг аймар нэг хаалга айгүй юм сул юм байна. Хаалганаас их болгоомжтой байгаарай. Хаалга хөдөлж салах боломжтой. Бид нар өндөрт байгаа болохоор үргэлж сонор сэрэмжтэй байх хэрэгтэй шүү манайхаа. Тэгээд хамаагүй ийшээ ийшээ авирч болохгүй манайхаа. Яаж авираад нөгөө өөр өмнө нөгөө хүмүүс энэ дээр ингээд авираад ингээ видео хийсэн байдаг байхгүй юу. Тийм видео та нар хийсэн ч гэсэн цагийн дотор устгачих болохоор манайхаа тэгэж битгий амь насаа эрсдэлд оруулаарай гэж бас уриалж байна. Манай үзэгч нараа. Тэ? Аюултай шүү. Тэгээ бас хүүхдүүд бас энэ нөгөө нэг галзуу болгоны ийшээ бас авираад байгаа гэсэн. Ийшээ бас битгий авираарай манайхаа тэгээ тэ. Эгзэг тараал хий гიშ хийш тэ. Ер нь бол тэгэл гай газарт ороос шүү дээ. За одоо бол 0 нойтон байна. Хөл 0 нойтон, бөгс 0 нойтон. Одоо ингээд бие рүүгээ орж ирж байна. Өмд 0 нойтон. Аа, супермаркетаас нэг идэх юм авсан. Юмаа жоохон идчих юм уу? Одоо жоохон муухай сонсон чи тэ. Бараг юу. Сэрүүхэн байд. Хажуу талаас аймаар тийм хүйтэн агаар орж ирж байна. Хаа очтой бороо жоохон намтгаж байгаа шиг байна. Борооны хажуу талаас бороо бол орж ирэхгүй. Анх орж ирэхэд бол 0 нойтон байсан. Сандал нойтон. Зомби гарахаас өмнө энд байна. Ирээдүй суусан байна. 2024 он 6 сарын 3 Нэргүүг түр орхиод алсын харагч дээр ганцаараа сууж байна гэнэ. Бас энэ сонин хувь тавилантай хүмүүс шүү те. Алсын харагч дээр хоноод Ингээ хоноод өгч идэг гэхлээр нэр те. Хүйтэн байна. Хөлсөн дээр тавьчмал нөмрөх юм байхгүй юу? Мешок. Яа энд тэ чирээд аймаар заваан бол. Тэгээ энд хараа газар мешок өргөж болохгүй муухай. Тэгээ үнэхээр хөөе. Аа яа. Энэ дотор байгаа нь үнэхээр нэг амьд үлдэхийн төлөө яг ингээд нэг Яг бусад зүйлсийг яг золиос нь гаргаа суугаад юм би. Би тэгэхдээ яг нэг иймэрхүү шөнө бол адуу мадуу манж хамж л байсан үед. Дийлтэй. Энэ ихтэй арай хүйтэн шөнө байна. Би доошо суумаар санаад байгаа юм. Аа. Дээгүүр сэлэлээтэй над хаачаач. Би нэр үнэхээр хүйтэн байна шүү андуудаа. It's no joke. Яаж ямар их нүхтэй юм бэ энэ ханаа. За бороо ширүүссэн. Тэгээ бороо орж ирж байна. Яа энэ их чанга гоё шүү андуудаа. Хурдан нар мандаасаа эндээсээ буу юу. Үу. За зоордог зөв тэгсгээр яаж камера хамаад зөв. Үу сийгч штэ. Миний үсийг харж гэнэ үү манайхаа хийсч гэн. Вагон явж гэн. Цас онцлогч. Тэгээд энэ вагон бол одоо ингээд зогсоогүй 100 тонж байгаа. Тойроо яваа л. Тойроод яваа л байгаа. Йоо энэ ямар гоё юм бэ гэсэн чи гоё юм. Аа энэ зоонтог бид бүхний хажуунаас орж иж байгаа салхийг бас багасгаж байна. Ёстой гоё байна. Өө зүг. Баг багаараас хөлжөөл байна те. Хөнөө амьд үлдэхийн эрхэнд яг ингээд энэ толгой нь ажиллаж эхэлдэг байна те. Ой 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 юу энэ юу юм бэ? Миний хайрлаа. Нэг юм чирээд. Аа? Би бүр сургуулиас гитараа авах гэжсэн ингээл бод ёо. Би бас гитар авъя гэж бодсон. Дана энийг тэр нэг юм юм тэр бол. Энэ төө мишог авчраа унтна гэж бодсон түүх өөй. Хуурай байсан бол зүгээр би ингээд суугаад мишоко ингээд нөмөрчихье гэж бодсон. Тэгвэл дулаах те. Нойтон мэн гэдэг чинь өөр аймаар асуудал юм байна л да. Йоо. Арай хүчтэй найдаачлаа. Тийм байна. Агаарын хэвлэлийг өөрчилсөн юм. Уул нойр авах хэрэгтэй. Өнөөдөр би 8 зомби, мөнхүүш маань 54 зомби унгаасан. Оройдоо нойр авахгүй бол өдөртөө зомбигоо тийлдэг. За одоо Улаанбаатарт 5 цаг болж байна. Яг ёо ёо. Наа чи бүр тийл. Ямар аймаар хэцүү хоргоо. Боли даах уу? Ямар нухаад ах юм. Хэцүү хоргоо. Яагаад салхираад эхэлвэ андаа? Яг вэ энэ надаа салхирсан уу? Наа чи бороо яг орох гээд шүү. Бороо ширүүсч байна. Үгүй ээ. Oh no. Улаанбаатарт 5 цаг 18 минут болж байна. Бид бүхэн маань Монгол шууданаас очиж Golden Button авсан. Тэгээ бид бүхэн маань нар мандж явах Golden Button задлах гэж байна. Бүгдээр хамтдаа алсыг харагч дээрээс Golden Button-аа задлацгаая. Mesmerism, сая subscribe. Вүү! Буцаад. За зомби гэж тоглосон юм аа. Бууяа. <laughs> За гэгээ орох гол шүү манайхаа. Тэгээ өнөөдөр үүлтэй аймаар бороотой байгаа болохоор нар яг гоё мандж байгааг нь бол харъя гэж бодсон. Сайн харагдахгүй юм шиг байна. Ой ой. Юу юу. Йоо ямар аймаар савлж байна сая салхинд. Салхинд үү? Салхи баха. Оо, сая бүр аймар салхин савалт юм биш үү манайхаа. За, эндээс бол Зайсан харагдаж байна. Тэр Манан гэхдээ нэр гэсэн ямар. Манан бол гоё харагдаж байна. Зайсан харагдаж байна. Улаанбаатар бол тэр чигээр харагдаж байна. Янз юм байна. Одоо ингээд Улаанбаатар 5 цаг 33 минут болж байна. Бид бүхэн маань ингээд алсаг арагчдаар одоо хоносоор байна. Тэгээд манай Ганаа маань буусан, энэ хавь зомби нь харахаар гарсан. Бас нэг амьдарсныхаас алсаг харагчдараас хонж үздэг л юм байна. Хүн бос төрснийхөө. Хүн бос төрснийхөөс алсаг харагч нар нэг хончихлоо. Аминдаа хайртай юм болохоор. Уул нь бол 5 цаг 30 5 цаг 50 минутанд нар мандах юм байлаа. Гэхдээ үүлэрхэг байна. Нар бол гоё гараад ирвэл сайхан л. За, тэр бороонд ингэж хонно гэдэг чинь бас тоглоом биш юм байна. Тоглоом биш юм байна нэ. Ядаж байхад тийм өндөрлөг газар юм задгай салхинд нойтон биетэй хонно гэдэг чинь бас. Yes. Энд сууж идэхгүй би. Ялгаагүй. Яа, харин дулаахан суудал. Хөтөлж байна. Миний суудал доороо юм гялгар ууттай. Ой. Оо, ер нь бол гэгээ орчлоо шүү те. Одоо нар мандаж байна. 4 гуай, 4 гуай, 4 гуай. Бүхэн маань нарыг мандахыг хүлээлсэ. Хүлээсэ, хүлээсэ. Тэ? Нар мандсангүй. Нар мандсангүй, нар үүлний цаана байна. Тийм байна. Гэхдээ бид хоёр ингээд лифт харж байна. За, тэгээд бид бүхний хамгийн хүсэн хүлээсэн Miss сая subscribe-ийн Golden button-ыг задлахад бэлэн болсон байна. Бид бүхний маань 9 жилийн хөдөлмөрийн үр дүнд бас Mesmerism Official YouTube channel маань сая subscribe хүрсэн байгаа. Тэгээд бид бүхний бас хүч хөдөлмөрийг үнэлээд YouTube маань бид бүхэнд Golden button-аа явуулсан байгаа. Зан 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 зан. Оо, хар button байна. Зан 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 зан. It's a white button байна. За, цагааны араас 5 6 7 8. За, ямар ажил? Хоёулаа нэг гоё яа яа гоё таад бичлэг хийх. За. Ингэж юм хэлсэн. Тэгээд манай одоо ингээд Mesmerism маань анх 7 8. Ямар гоё. Йоо. Ямар гоё юм бэ те? Нэр ямар гоё юм те? Тийм. Өнгийг тодруулъя та шараад. За, ингээд бас 9 жилийн хугацаанд бас бид бүхэнтэй хамт байсан нийт үзэгч та бүхэндээ үнэхээр их баярлалаа. Тэгээд subscribe хийсэн сая хүндээ үнэхээр их чин сэтгэлээс баярласнаа илэрхийлж байна. Биднийг ч гэсэн цаашдаа илүү их гоё дэмжиж бүгдээрээ илүү YouTube-ыг хамтдаа гоё хөгжүүлцгээе. Бүгдээрээ. За, үнэхээр их баярлалаа. Үзэгч нартаа бүгдэнд нь хайртай шүү. Вүү. Я. За, илүү хичээх болно манайхаан. Дандаа хамт байгаараа дараагийн 10 саяын төлөө. Вүү! Тэгээ нөгөө хувьтай хүн хур борооноор гэдэг шиг тийм ээ. Сайхан хур бороотой юм юмтай сайхан өдөр тэгээд ингээд Golden button та нартайгаа алсыг харагчийн дээр олон хүүхдүүдийн инээд олон хосуудын хайр цацарсан газраас Golden button-аа задалж байгаадаа талархаж байна. Малгай жоохон ногчч цугс дулаацчих юм. Аймар дулаахан болчих биш нэрээ. Салхигүй салхигүй болчих. Харин тийм салхигүй болчих. Golden button гарчаад салхи зогсоочлаа. Бараг хоёул Монголын хамгийн анхны алсыг харагч нар хонсон. Залуус. Тийм, ер нь бол би бол тэгж бодож байна. Албан ёсоор яг орой дээр нь хонсон хүмүүс бол Монголд бол байдаг гэж бодож байна. Тэгээд алсыг хоног харагч дээр хонсон мэдрэмж айгүй гоё байлаа. Аймар сонирхолтой байлаа ерөнхийдөө. Өмнө хэзээ ч ингээд ийм алсыг харагч дээр ингээд хонно монно гэсэн надад тийм төсөөлөл ерөөсөө байгаагүй. Нөгөө аймар их бороо мороо ороод ерөнхийдөө энэ өдөр тэр чигээр адал явдал байлаа. Сонирхолтой байлаа. Ойрд аваагүй мэдрэмжээ авлаа. Анх бодоход бол ингээд гоё нар мандж байхад ингээд өндрөөс те хамгийн ингээ өндрөөс ингээд гоё нарыг хараад Golden button-аа задлана гэдэг юм анх яг бодоод за алсыг харагч дээр хонвол их гоё юм байна даа гэх. Тэгээд бас нэлээ удсан те бас зөвшөөрөл авах гэж айгүй их удсан. Тэгээ манай хүүхдийн паркийнхаа хамт олон маань биднийг зөвшөөрч бас те бидний бас энэ гоё Golden button-ыг задлах бас энэ гоё мэдрэмжийг бас яг алсыг харагч яг ийм орой дээр нь задлуулж өгсөнд бас үнэхээр их баярлалаа. Тэгээд бас манай паркаар үйлчлүүлдэг хүүхдүүд маань те Галзуу булган алсыг харагч те бусад зүйлс дээрээс айгүй болгоомжтой хандаарай. Хамгийн гол нь аюулгүй. Дээшээ доошоо авирч бас видео хийгээд байлээ. Энэ жил бол тэр аягүй их тэ нөгөө нэг юу трендээ дагаад өөрийнхөө амь насыг бас битгий эрсдэлд оруулаарай манайхаа. Тэгээд энэ ч зөндөө хүмүүс ажиллаж байгаа, тэр хүмүүсийн бас тэ хариуцлага болно. Тэгээ манайхаа хамгийн гол нь бас аюулгүй, тэгээ гоё аз жаргалтайгаар гоё хүүхдийн паркаараа гоё үйлчлүүлж байгаарай. Ямар гоё үг хэлчих. Толгой холбоо нь аваа шүү дээ. За тэгээд бид бүхэнтэй хамт байсанд баярлалаа. Бид нар маань өнөөдөр ингээд аюулгүй хонж чадлаа. Тэгээд бид бүхэн маань энэ удаа та бүхний яг бодож олж сэтгээгүй газар хонж чадсан шүү. Өмнөх видеоны коммент дээр хэн ч алсыг харагч нар хоноорой гэж бичээгүй байсан шүү. Дараагийн газар хаана хонох бол та бүхэн маань бас тааж хэлээрэй. Яаж буух юм бэ? Яаж буух юм? Цахилгаан ч юм уу шүү. Яаж буух юм бэ? Одоо шүхэрч байгаа наа. Шүхэрч байгаа наа. Алив шүхрээ өмсөөд үсрээ. Замдаа нээж амжина. Яаж буух юм бэ? Ингээд алга боллоо. За амьд үлдсэн хүмүүсийн хувьд бид бүхнийг маань алсыг харагчаас буулгаж өгөөрэй. Бид бүхэн алсыг харагчийн 9 номерт байгаа шүү. Тэгээд Гацчлаа, манайхан дээшээ гарахаа бодсон болохоос буухаа бодоогүй байна. Тэгээ яг манай яг гоё энэ хэсэг дээр манай бид хоёрын хоосон энэ гоё 9 номерт суугаад бид хоёр шиг ингээд гоё зураг даруулаад гоё меншн хийгээд стори хийгээрэй.